Шинжлэх ухаан танаа мэдхүйн од мөндөр сувагт тавтай морил уран зохиол таартай үзэгч сонсогчдоо Цэнгэл Баяр миний бэлтгэн хүргэдэг дэлхийн шилдэг өгүүлэлгүүд нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. За нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од мөндөр суваг, НТV телевиз, од мөндөр радио 83.370 дэлгэнаар хүрдэг. За энэ дугаарыг хүрэхэд дэмжиж ажилласан Тэгш хэрэглээ, тэгш боломж Кивико компани за мөн од мөндрийн алтан гишүүд та нар маань дэмжиж ажиллалаа. За өнөөдөр бүгдээрээ хамтдаа бас нэгэн өөр өнгө төрх өөр соёлыг хамтдаа мэдэрнэ. Тэгэхээр Франц зохиолуудаас бас хамтдаа сонсъё гэж бодлоо. Зохиолч Андре Морва, Алтны гай. Нью-Йоркийн нэгэн ресторанд би дандаа очдог байсан юм. Нэг удаа би хаалгаар ормогцоо нэг хөгшин ганцаар ихний ширээнд суугаад зузаан махтай шүүрхий бифштекс идэж байхыг харлаа. Түүхийн шахуу бифштексийг идэж суугаа хүний уйтгартай царай миний анхаарлыг их татсан юм. Би тэр хүнийг Парист эсвэл өөр нэг газар үзсэн юм уу? Түүгээрч орохгүй таньдаг ч юм шиг бодогдоод байв. Ширээний ард суумагцаа Перигор мужаас гаралтай, хурдан шалмаг, шулуун зоримог зантай энэ рестораны эзнийг дуудлаа. Ноён Робер, тэр хаалганы баруун талд суугаа Франц хүн үү дээ? Аль вэ? Тэр ганцаараа сууж байгаа юу? Ноён Бордако. Тэр хүн манай ресторанд өдөр болго ирдэг юм аа. Бордак гинэ. Үйлдвэрийн эзэн үү дээ? Тийм байх нь. Сая л танилаа шүү. Эрдэнэ би ерөөсөө тэрнийг энд харж байгаагүй байх юу лээ? Аргагүй. Тэр чинь байна хүн хүнээс өртөж ирдэг юм аа. Тэгээд ч ганцаараа суухыг хүсдэг юм. Тэгснэ рестораны эзэн миний ширээг тохиолд нь намуухнаар. Эд их хачуул сууч шүү. Эхнэр нөхөр хоёулаа их сонин. Одоо тэр ганцаараа хооллоо сууж байна. Орой нэг 7 цагийн хавьд юм да. Эхнэр нь энэ үгээр орж ирнэ. Тэгээд би харах дургүй ч юм уу яадгийн бүр гайхаад байдгийн. Тэгсэн мөртлөө хоорондоо бол их сайхан харьцаатай гэдгийм байна лээ. Тэгээд энэ хоёр хоёулаа Делмоника зочид буудалд байршдгийн гэсэн. Тэгээд тусдаа хоолддог нэг хачин санагдаад байгаа юм да. Үйлчлэгч залуу гүйж ирээд эзэнтэй 15 дугаар ширээнд мөнгө төлье гэж байна. Ноён Робер намайг орхиж явлаа. Харин би энэ хоёрын тухай үргэлжлүүлэн бодов. Бордак. Тийм ээ. Би тэрнийг бүр Парис таньдаг байсан юм. Хоёр дайны хооронд драмын зохиолч Фабринд тэр олонтой ирдэг байсан юм. Бордак. 80 орчим настай болов уу да. 1923 оны үед билүүдээ тэр эрхэлж байсан ажлаа орхиж байсан юм. Тэр цагт овоо мөнгөтэй байсан шүү. Чухам тэр үед Франкны ханш буурсан явдал тэрний санааг их зовоож байсан санагдаж байна. Гүн чи ямар завхарсан хэрэг вэ? Сүрэл дээр хэвтгэхийн төлөө би 40 жил зүтгэлээ гэж үү дээ. Тэгээд орлого авлага маань юу ч болохгүйгээр үл барам үйлдвэр маань урагшлахгүй нь. Мөнгөл биднийг нуххан шивдэ. Хөгшөрсөн хойно. Гү яаж амь зуух болж байна? Гэдэл өгүүлж байсан санагдаж байна. Тэгсэн нэг нөхөр нь за наад шиг л байхгүй юу да. Би бүх мөнгөө фунт стерлингээр шилжүүлчихсэн шүү дээ. Гэхдээ эн чинь өөрчлөгдөхгүй мөнгө байхгүй юу? Гэж найз Фабр нь тэрэнд хэлдэг байлаа. 2-3 жилийн дараа тэдэнтэй дахин уулзахад тэр хоёр хоёулаа зөөврлөнгөө ах шиг надад санагдсан. Бордак Фабрийн зөвлөгөөг дагсан гэсэн. Тэгсэн дараах нь Франкийн ханш дахиад нэмэгдэж харин фунт стерлингийн нэрс буурсан гэсэн. Энэ үед Бордак хувь нэгсэж байсан орлогод ноогдуулах татвараас зайлсхийхийг чармаж үлээ. Та чухамдаа яг хүүхэд шиг хүү юм аа гэж Фабр дахин үгэлнэ. Над шиг байл да. Үн цэнэнд буурч ихсэхгүй нэг л хэмжээндээ байдаг юм чи ерөөсөө алт байхгүй юу? Хэрвээ та бүр 1918 онд алтан эмбүүнүүд худалдаад авчихсан бол хизээч татвар төлөхгүй. Багахан орлого олохгүй гүдид чинь яггүй баян байхгүй юу? Мөнгө алтаар солио. Тэгээд амар тайван бай. Тэгэд Бордакийн энийг зөвшөөрсөн гэсэн. Тэд бүх мөнгөөрөө алт худалдан авч авдарлаад тэрнийг хаяаныг онгойлгон харж залбирч суудаг байлаа.
Тэрнээс хойш 10 жилийн турш би харин тэднийг юр хараагүй юм. 1937 оны нэгэн өдөр би тэдэнтэй Сент Оноре тосгоны зураг худалдаачинд дайралтсан юм. Тэгсэн бордак уйтгартай царайтай боловч гоёмсог хിവэрэ эхнэр нь хөгшөрч доройтсон хэрнээ торон захтай хар торгон цэвэрхэн хийцтэй палаж өмссөн байж үлээ. Тэгээд бордак надтай зөвлөх санаатаа бишүүрхэнгүйгээр та урлаг ойлгодог хүн байна да. Энэ зурагнуудын үн дахин нэмэгдэнэ гэдэгт та итгэдэггүй. Та ер нь дуулав уу? Хэдийгээр одоо ч өндөр үнэтэй мөртлөө бас дахиад нэмэгдэж магадгүй гэд над хүн хэлээд байгаа юм. Энэ зууны ихэнх үед л худалдаад авчих юм бол зөөх байж дээ. Золиг гэж. Гүний дараа гарч ирэх шинэ зураачдын бүтээлийг сонирхож эхлэвэл гүдээ энэ зургууд юу ч биш болох байх та. За. Тэгэхээр ер нь над хинч баталгаа өгч чадахгүй байна да. Хачин ч цаг юм а да. Судлаачид өөрсдөө ч мэдэхгүй байгаа юм. Итгэхэд бэрх юм. Та надад ингэж хэлнэ үз. Гү тэгээд одоо чухам айлных нь үн нэмэгдэх юм болоо. Зарим нь Отрило гэхэд нөгөө хэсэг нь Пикассо гээл байх юм. Эд чинь аль хэдийн нэрд гарсан улс үсттэй. Ах минь ээ, таны нөгөө нэг алтан эмбүүнүүд яасан бэлээ? Бага шүү. Тэрнээс өөр юм ч бий. Засгийн газраас алтыг хурааж авна гээд байх юм аа. Ёст аимшигтай хэрэг. Хөрөнгөө гадаадад гаргуул дээр гэж та надад хэлэх бах та. Тэр ч тийм шүү. Гүтихтэй хаана? Английн засгийн газар чинь манайхаас ч хэцүү юм билээ. Хэрвээ дайн болох юм бол Галланд, Швейцар хоёр ч бүр үрэгдэх улс байгаа юм байлээ шүү дээ. Харин Америк л байна да. Гэхдээ одоо энэ Рузвельтийн үеэс доллар чинь бас л генет дороотхын аюулд орохгүй тулд тийшээ нүүжил амьдрах хэрэгтэй болох нь дээ. Тэр үед би чухам яг юу гэж хариулснаа мэдэхгүй байна. Тэгээд бид зургийн дэлгүүрээс гараад би тэндээс салж санаа амарсан юм. Жаахан яваад эргэж харахад нөгөө хоёр маань намба төвшин болгоомжтой янзтай ойрхон алхаад явж байсан. Тэгтэл би Лексингтон авеню дахь Алтан могоо ресторанд тэдэнтэй дахиад учирдаг байна шүү. Тэднийг Нью-Йоркод яаж ирснийг би их л сонирхож байсан болохоор бордакийг ширээний араас босмогцсон би тэрэн рүү очиж нэрээ хэлсэн юм. Сайн байна уу та? Би таныг санаж байна. Гүн чи ямар сайхан учрал вэ? Та манад очиж хамт цай уул болно үсттэй. Гүн ямар сайхан учрал вэ? Эхнэр бид хоёр Делмонико буудалд сууж байгаа. Гүн манай эхнэр таныг хараад их баярлалаа да. Бид хоёрын хэм маанч англиар ярьж чадахгүй болохоор өдөр болгон нэг хэвийн уйтгартай л байх юм. За. Тэгээ та хоёр чинь бүр Америкт суурьшчихсан хэрэг үү? Тийм ээ. За, гэхдээ энийг би тань тайлбарлаж өгнө. Маргааш 5 цагийн үед манад хүрээд ирээрэй. Би урьсан ёсоор яг болдсон цагтаа очсон юм. Хадагтай бордак торон захтай нөгөө л хар торгон палажа өмсчихсэн. Харин хүзүүндээ гоёмсог сувдан хэлхээ зүүсэн байлаа. Тэрээр бүрч доройтсон шиг надад санагдсан юм. Над их уйтгартай байх юм аа. Найз нөхөд байхгүй. Гүй энэ хоёр өрөөнөөс өөр юу ч алга. Хөвгшөрсөн хойноо хүний нутагт амьдралаа өнгөрүүлэх юм гэж өөр бодж байсангүй. Хадагтай таныг хэн нэгэн хүн албадаагүй зү. Миний мэдж байгаагаар бол германчуудаас айх ямар нэг онцгой шалтгаан танд байхгүй л болов уу. Гэвч тэдний ойролцоо амьдрахыг хүсэхгүй байсныг чинь би яах вэ ойлгож байна. Тэгэхдээ Хиламын мэдэхгүй газар сайн дураараа дөрвөхийн хэрэг юу байгаа вүлээ? Германчууд энэнд ямар ч холбогдлгүй. Бид чинь энд бүр дайн эхлэхээс өмнө ирсэн шүү дээ. Гэж хадагтай хариулав. Нөхөр нь босож хаалгаа онгойлгоод хэн нэгэн хүн бидний яриаг сонсож байгаа үгүйг хараад дахин төгжиж буцаж суунгаа намуухнаар хэллээ. За.
би танд одоо бүгдийг тайлбарлая. Үгүй бид таныг үг зөөдөг мэддгийн болохоор тантай аливаа зүйлийг зөвлөхдөө дуртай шүү. Над нэг сайн Америк өмгөөлөгч би л дээ. Гэвч та намайг илүү сайн ойлгох байхаа. За тэгээд манай улсад ардын фронт засгийн эрхэнд гарсан үеийг та санаж байгаа биз? Чухам тэр цагт бид чинь Францын банкнд алтан эмбүүнүүдэд хадгалахад их аюултай юм гэж үзэж байлаа шүү дээ. Тэгээд ч дараах нь тэрнийг Америкийн нэгдсэн улс руу нууц найдвартай аргаар гаргах боломж олсон юм. Тэгээд өөрсдөө мөн тийшээ шилжиж суухаар шийдвэрлсэн мэдээж хэрэг. Гэхдээ ер нь алтнаасаа хол сууна гэдэг талаар санах хэрэггүй байлаа шүү дээ. Тэгээд Нью-Йоркод ирснийхээ хойно 1938 оноос эхлээд алтаа доллар болгосон юм. Учир нь Оросууд алтыг ихээр олдворлох болж л дээ. Тэгээд юм мэдэх улсууд алтны аншийг бууруулж магадгүй гэж бидэнд яриад байсан юм. Тэгэх юм бол харин Америк доллароо буулгахгүй үз гэж бид итгэсэн юм. Тэгээд тэр маань онсон. Тэгэхдээ нөгөө долларыг чинь ямар янзаар хадгалах болж байна. Ийм л асуудалтай тулгарсан юм. Банкнд данслах уу? Цаасан доллар болгох уу? Акц уу? Хэрвээ бид Америкийн үнэт зүйл судалдаж авсан бол өндөр хэмжээний татвар төлөхөөс аргагүй болох байсан. Тэгээд л бид цаасан доллараар хадгалсан юм шүү дээ. Би тэссэнгүй. Гүнч өөрөөр хэлбэл 50% татвар төлөхгүй гэж байгаад бүр 100% татвар төлөх болсон юм биз дээ. Бас өөр шалтгаан байсан юм. Дайн ойртож байгааг бид мэдэж байсан. Тэгэхээр чин банкны данс хөдөлгөөнгүй болчихно. Бид Америкийн иргэн биш болохоор чин бүр хэцүү. Тийм болохоор нөгөө доллароо өөрсдөө хадгалахаар шийдсэн юм. Гэхдээ та чи юу яриад байна? Өөрсдөө гинэ. Гэхдээ тэр мөнгө чинь одоо энд зочид буудалд чинь байгаа мó? Би дуалдан асуулаа. Тэгэд хоёулаа инээмсэглэн толгой зогцоож би рүүгээ яжтай бардам харав. Тийм ээ. Тийм. Зочид буудалд байгаа гэж нөхөр нь дуулдах төдийхөн шивнэж хэлв. Бага зэргийн алт доллар том чемодаанд хийсэн. Тэгээд тэр нь унтлагын өрөөнд нь байгаа гин. Тэрээр босож дамждаг өрөөний хаалга татаж намайг дуудаж нэг том хар чемодан харууллаа. Ээн шүү дээ гэж шивнэснэ хаалгыг хаалаа. Гүнч энэ мөнгө агуулсан энэ чемоданы тухай яриа тарахгүй байгаа даа гэж та хоёр айхгүй нү? Хулгайч нар чинь ямар сүрхий вилээ дээ. Гүү. Манай өмгөөлөгчөөс өөр хинч энэ хорвоо дээр энэний тухай мэдэхгүй. Гэхдээ яг танд бол бид бүрэн итгэж байна. Тэрнээс гадна бид сайн тоолсон байгаа. Үнэн шүү. Авдар биш болохоор жирээнийг чемодан хүний анхаарал татахгүй шүү дээ. Энэний дотор асар их баялаг байгаа гэж бодохчгүй биз. Тэгээд ер нь өдөр шөнө ялгаагүй бид энийг манддаг юм. Тэгэхээр одоо та хоёр ч хаашаач гардаггүй гэсэн үг үү? Хамт хизээч гардаггүй юм. Чамданыхаа ойролцоо шүүгээний нүдэнд нэг буудгалдгийн. Тэгээ бид хоёр хэн нэг маань дандаа өрөөндөө байж байдаг юм. Та бид хоёрын таарлцсан тэр Франц ресторанд яагав өдөр таарлцсан. Тэнд би өдөр бүр хоололдог юм. Манай эхнэр яахав орой тийшээ очдөг юм. Тийм болохоор чемдан эзэнгүй харах хүнгүй гэх юм байхгүй. Та ойлгож байгаа үсттэй. Агүй. Эрхэм ноён бардаг. Үгүй чи ийм явцсан амьдралаар өөрсдийгөө шийтгэж суугаг чинь би нэг л ойлгохгүй байна. Татвар. Чи ямар ялгаа байгаа юм бэ? Чи хорвоогийн мөнх босыг үзтлээ тэнүүн 50 амьдрахгүй юм бол ямар хэрэгтэй юм?
Энийг асуух хэрэггүй. Яаж зүдэрч байж хураасан мөнгө үлээ дээ. Дэмий зарахыг хүсэхгүй байгаа юм. Тэгээд би ярианыхаа сэдвийг өөрчлөхөөр шийдлээ. Бордак бол боловсралтай хүн. Янз бүрийн мэдтгэл хүн байсан. Нэг үе хүмүүсийн гарын үсгийн цуглуулга хийдэг байсныг нь санаж тэр тухайн яриулахыг хичээлээ. Тэгсэн тэрнээс илүү хинээтэй эхнэр нь сонирхож байсан сэдв рүүгээ биднийг эргүүлв. Нэг хүнээс л их хайгаад байдгийг гэж хадагтай аяархан хэллээ. Бидэнд байна. Өглөөний цай оруулж ирдэг зочид буудлын эзэн герман хүн байгаамаа. Заримдаа тэр хүн манай хаалга руу хялам гэдэл хардаг юм. Тэр нь бүр нэг надад таалагддаггүй юм. Тэгээд яах вэ? Тэр үед нь бид хоёр хоёулаа байж таардаг болохоор аюул учрах үедээ гэж санддаг юм л да. Тэд нэг ухаалаг хөөрхөн нохоотой юм байна. Тэр нь зочдын өрөөний нэг болонд үргэлж хөвтөөд л байж байна. Харин тэрнийг өдөрт 3 удаа гадаа гаргах хэрэгтэй байдаг нь тэднийг шаналгадаг бас нэг асуудал юм гинэ. Тэд нохойгоо ээлжилж гадаа гаргадаг гин. Би тэднийхээс гарч яваад ийм хачин хүмүүсийн солиотой амьдрал, мөчөд бодлыг гайхах, сонирхох хоёр зэрэгцэж байлаа. Энэ уулзалтаас хойш ажилласаа арай эрт гарч яг 7 цаг гэхэд Алтан могоо ресторанд хоол идэхээр очдог болсон юм. Тэгээд хадагтай бордог бид хоёр хамт нэг ширээнээ суудаг байлаа. Нөхрийгөө бодоход арай илүү яриа хүн болохоор өөрсдийнхөө уйтгар тэгээд хэтийн төлөвлөгөөний тухай надад ярина. Нэг орой Ээжин маань сүрхий ухаантай хүн шүү. Тэр бүхний тухай бодоод амжих юм. Заскаас хүний нэр дээр байгаа алтыг авч цаасан мөнгөөр солино байхаа гэж өнгөрсөн шөнө гэнэт тэр маань хэлсэн. Хэрвээ тийм бол бид мөнгөө хийх хэрэгтэй байх нь. Муу юу байх вэ? Их аюултай юм болно. 1943 онд Америкийн сангийн яамнаас дөрвөстийн хөрөнгийг тоолох үед ч бид мэддэггүй юм шүү. Чирэгдэл их учрах байх. Тэгсэн харин ээжинд маань нэг шин санаа төрсөн. Өмнөд Америкийн нэлээд улсад орлогод татвар ноогдуулдаггүй юм шиг байна шүү. Бид хөрөнгөө тийшээ шилжүүлвэл ямар бол? Юу гайлын газарт мэдэгдэхгүйгээр одоо яаж шилжүүлдэг юм бол доо? Юуны өмнө бид аль дуртай улсынхаа иргэн болох хэрэгтэй байх гэж ээжин бодож байгаа. Хэрвээ жишээлхэд бид Уругвайн иргэд байвал хөрөнгө шилжүүлэх хэрэгтэй болох юм байна лээ. Энэ бүх сонссон зүйл маань надад хачин сонин санагдсан болохоор маргааш нь би өдийн хоолоо ноён Бортактай хамт идэхээр ирсэн юм. Тэр харин намайг их л баяртай өгтөв. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар тэгш хэрэглээ тэгш боломжтой Кивико дэмжиж ажиллаж байна. Маш их баярлалаа. За тэгэхээр Кивико компани маань 16 жилийн туршлагатай Монголын топ интернет компаниудын нэг байгаа. Улаанбаатар хотыг бүрэн бүрхсэн шилэн кабелийн сүлжээтэй учраас интернетийн чанар хамгийн найдвартай. Кивико компани албан байгууллагад зориулсан бизнесийн хордлол нэртэй нэг юм аяныг зарлаж байгаа. За энэхүү аяны хүрээнд шинээр гэрээ байгуулан хэрэглэгч болсон албан байгууллага болгонд одоо хэлэх боломжуудыг санал болгож байгаа юм байна. Та яг одоо төлж байгаа төлбөрөө нэмэхгүйгээр интернетийн хурдаа нэмэх боломж. Тэгэхээр төлөх дүн нь хэвээрээ, гэхдээ илүү хурдтай интернеттэй болно. Гой гойц. За тэгээд найдвартай холболт танай байгууллагын цагийг маш их хэмнэн энийг бол хэлүүлдэг мэдж байгаах. Тэгээд ерөнхийдөө Кивико маань эргэх холбоо маш сайтай ажилдаг. За та интернетийн хурдаа нэмэгдүүлж бизнесээ хордлуулаарай. Лавлах утасны дугаар 98 тэгник 7778 дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой, захиалга өгөх боломжтой. За мөн 1810 10 утасны дугаараар холбогдож болно. За эсвэл Кивико цэгийн мен вебээр нь холбогдож болно. Нэвтрүүлгийг дэмжиж ажилласанд баярлалаа. Би тантай уулзаж байгаадаа туйлын баяртай байна. Энэ дашрамд асуухад Венесуэлийн иргэн болоход ямар гол та мэдэхгүй үз? Би үнэндээ мэдэхгүй байна. Колумбих болвол бас мэдэхгүй байна. Юу яалтаа? Та энэ улсуудын консулын газраас нь асуул та. Консулын газраас гэв үү? Та чин галзуураа юу? Энд анхаарал татахын нэмэр шүү дээ.
Тэгснээ ноён Бардак хоол идэх дурн хүрэхгүй болсон бололтой өмнөө байсан дахианы шарсан махыг түлхэж санаа алдан. Яасан хүнд цаг вэ? 1830 онд төрсөнсөн бол татвар хулгай дээрмээс айхгүй амьдрах байж шүү дээ. Одоо бол бүх улсууд их замын дээрэмчид шиг л болчихооч. Мөн англи улс ч нэгэн адил. Би тэнд нэжгээд зураг хэвс нуучихсан. Гэхдээ тэрнийг нааш навчирмаар байх юм аа. Тэгсэн тэд хэлээр гаргасны 100% татвар авна гэд байх юм аа. Гэхдээ эн чин тэр чигээрээ хураалгаснаас ямар ялгаа байгаа юм? Мухарт тал улсан юм шиг л болж байна. Эрхэм ноён минь, бүр мухарч шүү. Энэ ажлын дараахнаас би ажиллаар Калифорни явсан юм. Бардакийнхныг Уругвай, Венесуэл, эсвэл Колумби иргэд улсын эсхийг би мэдэхгүй байна. Тэгээд жилийн дараа би Нью-Йоркд буцаж ирээд Алтан могогийн эзэн ноён Роброс тэдний тухай асуусан юм. Хүүшээ, та ч мэдээгүй юм уу? Өнгөрсөн сард зүрхний өвчнөр гэлүү дээ. Тийм баха, шигтээс ч гэлүү. Эхнэр нь нас орчихсон штэ. Гэхдээ тэгээд тэрнээс хойш нөхөр нь юр үзэгдээгүй шүү. Өөр хэмээн гутарч гунсандаа болоод өвчин туссан болов уу гэж бодож байна. Харин би бол өөрөөр тайлбарлах байсан. Тэгээд би ноён Бардакт эмгэнлээ илэрхийлсэн хэдэн үг бичиж тэрэн дээр очиж болох эсэх тухай лавлаж загтал явуулав. Дөнгөж маргааш нь тэр намайг ирэхгүй юу гэж утастав. Намайг очиход тэр цонхийж турсан, уруулан цайрч, дуу нь үхэн цулсан байлаа. Ноён Бардак, танд учирсан уй гашууг дөнгөж өчигдөр сонсмогцоо чадхийнхаа хэрээр туслахсан гэж саналаа. Энэ зовлонгийн цаана амьдрна гэдэг хэцүү байгааг чинь би ойлгож байна. Зүгээр. Би гадагшаа өөр гарахгүй гэж шийдсэн. Гэхдээ яах вэ, ингэж шийдэхээс өөр аргагүй байсан шүү дээ. Тийм биз? Энэ чамдаанта мөнгө орхиод гарч чадахгүй байна. Энийг найдаад үлдээ хүн жалга байна шүү дээ. Тэгээ би хоолоо дандаа өрөөнд минь авчраарай гэж хүссэн байгаа. Гүй яах вэ? Дасч байна. Гадуур явж байгаа хүн машиныг цонхоор харж л байдаг юм. Танд гэж хэлэхэд байна. Иймэрхүү маягаар амьдрахад харин бүр аюул осолгүй юм шиг байна шүү. Өөрт нь би хоол идэхэр гарахтаа зовиртой бүтэн цаг дандаа өнгөрүүлж байлаа шүү дээ. Намайг байхгүй хугацаанд юу болж байдаг бол доо гэж би бүр өөрөөсөө хэд асууна. Яах вэ, эхнэр маань байгааг би мэдчихэл байгаа л да. Гэхдээ тэр маань гэж нэг зүрх муутай амтан буу арчихсан суугаан нүдэнд сүүмэлзээд харагдана шүү дээ. Одоо бол яах вэ? Хаалгаан голгочхоод чамдаана цаг ямагт хараад сууж байна. Хэрэгцээтэй бүх юм маань ойрхон байна. Төвөг баг юм аа. Гэхдээ харин энэ хөөх юм уу Фердинанд минь хэцүү ах шиг байна. Нэрээ сонсмогцоо нохойн босож эзнийхээ хөлийн дэргэд сууж асуусан байртай царайр нь харав. Тийм ээ. Нохойгоо өөрөө гаргаж чадахгүй болохоор эднийхний хэлдгээр Бэлбой гэгч нэг зарц олсон. Тэр залуу хархуу багхан хөлсөөр Фердинандыг гаргаж салхилуулдаг юм. За ингээ би чинь өөр нэг шийдвэрлээд байх асуудалгүй боллоо. Та надад сэтгэл санааны дэмжлэг үзүүлэх гээд ирсэнд танд би их баярлж байна. Дайжгүй. Үнэхээр дайжгүй. Давгүй байна. Өмнөд Америк руу явж амьдрна гэж мөрөөдөхөө та болсон уу? Гүй эрхэм минь, үгүй. Тийшээ явж юугаа хийх вэ? Мөнгөний ханшны талаар Вашингтонд юм яриха болсон байна лээ. За та тэгээ над шиг настай хүн. Үнэндээ бол
тэр бүр маш их хөгшөрч. Тэгээд өөртөө тулгасан энэ дэглэм нь зохихгүй байгаа юм шиг надад санагдсан. Тэрний царайны ягаан өнгө бүр буурчгаж. Энэ ч одоо амьд хүн гэхүү гэсэн бодол надад төрсөн юм. Одоо би тэрэнд онцсон хэрэггүй юм байна гэж мэдээд гарч явлаа. Гэхдээ яах вэ? Түүнийг хаяа нэг эргэж байя гэж боддог байлаа. Хэд хоногийн дараа Нью-Йорк Таймс сонин эргүүлж суутал Францын дөрвөгчийн үхэл чамдаан дүүрэн $. Энэ гарчиг миний анхаарлыг татсан юм. Тэгээд би тэрийг уншив. Тэр тэмдэглэлд миний эртний нөхөр Бордакийн тухай өгүүлсэн байлаа. Тэрээр хүнчлөөрөө бие ороогоод чамдаан дээрээ хөвтөөд өнгөрсөн байхын өглөө илрүүлжээ. Үхэл жирийн хөрөнгө хөндөгдөөгүй ясан гэж бичжээ. Тэрнийг хизээ хаана оршуулахыг мэдхээр би Делмоника буудалд очив. Тэрнээс гадна жижүүрийн албаны нэг хүнээс Фердинанд нохооныхын тухай сургалсан юм. Өө, тэрний навыг гэж хинч хэлээгүй. Тийм болохоор нь эзэнгүү нохтын байранд шилжүүлчихсэн. Мөнгөний яах вэ? Өв залхамжлагчгүй бол одоо Америкийн засгийн газрын л хөрөнгө болох бах та. Сайхан төгсгөл байна гэж би хэлв. Гэвч би энэ түүхийн төгсгөлийн тухай бодсоор л байлаа. За энэ өгүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн өгүүлэг. Нэвтрүүлгийг дэмжиж ажиллаж байгаа Од мөндрийн алтан гишүүдтэй маш их баярлалаа. За тэгэхээр алтан гишүүдтэй зориулаад бас бяцхан гоё сюрпризээ хэлье. 2026 оны 4-р сарын 29-ний өдөр бид 2 насныхаа төрсөн өдрийг тэмдэглэх гэж байна. Тэгэхээр 1 насны төрсөн өдөр дээр алтан гишүүд маань ирээд бүр маш халуухан, маш хөгжилтэй тийм яг гэр бүл шиг найзууд удаа уулзаагүй найзууд уулзсан юм шиг тийм гоё үе шиг хамтдаа өнгөрүүлж байсныг санаж байгаах. За одоо 4 сарын 29-ний өдөр бүгдээрээ 2 насныхаа төрсөн өдрөөр уулзцгаая. За тэр бидний төрсөн өдрийн үйл ажиллагаан дээр алтан гишүүд маань ямар ч үн төлбөргүй ирээд баясан цэнгээд Од мөндрийнхэн төгөө хамтдаа нэг үдшийг өнгөрүүлэх юм шүү. Та нарыгаа хүлээж бай. За ингээд дэмжиж ажилдаг алтан гишүүдтэй Од мөндрийнхэн бүгдээрээ маш их хайртай шүү. Зохиолч Пер Гамара. Танихгүй бүсгүй. Намайг Сен Лазарын галт тэрэгний буудлаас автобусанд суухад Пале Роялын зогсоолоос нэгэн танихгүй бүсгүй мөн энэ унаанд суув. Талбайн дунд жирэлзэн оргилж байгаа усан ориглуурын цаанаас нарийн гойлог энэ бүсгүйг гарч ирэхийг би харсан юм. Тэгээд л түүнд үл таних хонгор үст хөөхөн, хаврын нялх ногоо, цэнхэр нүдэн цэвэрхэн бүсгүй гэж дотроо элдвийн нэр өгч үзлээ. Болбрай зөөлөн биетэй тэр бүсгүйг харваас үнэхээр хаврын дунд сарын цэлмэг өдөр цасан дороос цухаж байгаа нялх ногоотой зүрлэмэр. Опера хэмээх өргөнчөлөөний шувтраг руу автобус хурдаас хаахад миний харц танихгүй бүсгүйг анх харсан тэр усан ориглуураас ер салахгүй байлаа. Өргөн хаврын бүсгүй болсон хойно аргачгүйз уламж залуу харагдaltaгүй яах вэ? Тэгэхэд өглөө болгон л усан ориглуурын цаанаас гараад ирнэ. Тэр бүсгүй усны төвшин дундаас нарандаг ялалдсан, салхинд туйлдсан ургаж байгаа эмзэгхэн цэцэг шиг л харагдана. Тэгээд энэ бүсгүй автобусанд орж ирээд аль нэг болонд суучихна. Ном юм уу? Сонин уншина. Гэрлэлтийн бөгж зүгээгүйг нь би ажигласан юм. Тэгээд дандаа хоёр цүнхтэй явнаа. Нэг нь эмэгтэй хүний жижиг цүнх, нөгөөх нь хоол ундны болов уу гэмээр том цүнх, ажиглаваас лавл оюутан биш. Харин бичээ ч юм уу, нарийн бичгийн дарга, эсвэл Сенийн зүүн эргийн том дэлгүүрүүдийн аль нэгэнд нь худалдагч болов уу гэж би таасан юм. Насны хувьд бол 22 юм уу 23 тал байх. Арилгасан сонгон шиг цагаан хуруутай,
хумсаа өнгөлөн тун ямбай засдаг. Гэхдээ гэрлэлтийн бөгж зүүгээгүй юм шүү. Сайх бүсгүй маань нэг л өөр болчихож нүдэн цогтой. Парисын гудамжаар машин тэрэг шавааралдан давхиж дотор бачуурмаар боловч нүүрэнд нь баяр баясгалангийн мишэл тодроод байх юм. Тэр үнэндээ өдий төдий машин тэргийгч, бараантан харалсан луврыгч, Сений булингартан урсах усыгч юу ажиглахгүй юм. Тэгээд сүнхнээсээ нэг гэрэл зураг байн гаргаж алган дээрээ тавин инхрийлэн янаглан харах юм. Тэгснэ. Хаврын дунд сарын хуучаас бөгж зүүж эхэлсэн юм. Улаан өндөгний баярын дараагаас сүйт хүүхэн болжээ гэж би бодов. Үйл явдал мөнч хурдан өрнөх юм да. Юм гэдэг чинь анхны дэлбэнээс л анхны сарны болтлоо өрнөдөгдөө гэж би санав. Танихгүй бүсгүй хуучин замаараа л явсаар байлаа. Тэгэхэр бодохны хуучин суудсандаа сууж байгаа олтой юм. Хуучныхаа ойролцоо суудагч болсон байж магадгүй юм. Гүй яах вэ? Ер нь тэр хоёр нэг хороололд нэг гудамжинд бүр нэг суудсанд хамт үссэн байж бас магадгүй юм байна. Тэгээд өглөө болгон нэг унаандаа сууна. Нэг өглөө тэр бүсгүй усан ориглуурын тойронд байдаг гэрлийн хажуугаар гарч ирж харагдсан. Зуны амралт эхлэх тун дөхөж байсан нарлаг сайхан өдөр урин дулаан цагийн нэмгэн хувцас өмссөн сайх бүсгүй улам жөнгөтэй харагдав. Тэрний царайд баярлсан, баясгалан уралд нь инээмсэглэл тодорч байх юм. Тэрнийг хэн ч харсан хаврын төрхөн цэцэг биш, харин зуны дэлбээ дэлгэсэн үзэсгэлэнгоо сарнайг санагдуулна. Намрын нэхэн сарын шин дээр би Парист иргэж ирэхэд нөгөө бүсгүй мөн л хуучин буудал дээрээ унаа хүлээж байлаа. Тэгээд тэр миний урдаас харсан суудалд суусан юм. Сунгутаал цүнхээ удлаад захидал гаргаж ирээд уншлаа. Тэгээд тэр захидал нь нилээж шигүү бичсэн 4 хуудас юм. Бүгдийг уншснаа. Зарим хэсгийг дахиад унших юм. Бодвол нөгөө хүн нээшээ тийшээ яваад тэр тухайга нэгэнгүй бичсэн болов уу гэж би бодсон. Нөхрөөс нэрсэн болов уу? Гэхдээ яг надад тэгэж бодох хүнс алга л да. Найз нөхдөөс нь ч юм уу эсвэл төрөл саднаас нь ч ирсэн байж болно л доо. Намар шиж, өглөөгөр сэрүү татаад цэлмэг тэнгэр бүүдгэр болон Парисын барилга байшингийн дээгүүр утаа манан уйтгартай суунаглана. Намар цагийн тэнгэр хувирч байгаа шиг танихгүй бүсгүй царай зүс мөн хувиран өдөр хоног өнгөрөх тусам цонхийн уйтгарлана. Хэд хоног өнгөрсний хойно тэр бүсгүй дахиад л захидал уншаастай. Захидлынхан цаасны байдлыг ажиглах нэ тэр захиаг анх уншиж байгаа биш бололтой юм. Тэр нэгэн бороотой өглөө автобус дүүрэн хүнтэй явсан юм. Танихгүй бүсгүй маань надтай их ойрхон суусан. Шуналтай уншиж байгаа захидлынхан дугтууны баруун өнцөгт цэргийн гэсэн тэмдэгтэй байхыг би харж амжсан юм. Тэрнийг цэргийн албанд мордохын өмнөх нь л тэр хоёр амжиж гэрэлсэн байх нь л дээ. Гэхдээ яг энэ захидал нөхрийнх нь гээд байх юу ах вэ дээ. Ахын ч юм уу, хамаатан саднан ч юм уу, таньдаг нөхөр нь ч юм уу цэрэгт байж болно л доо. Тэгээд би удаагүй Парисаас явах болсон юм. Нилээд удаан хугацаагаар танихгүй бүсгүйг тэрний цэвэрхэн царай, гялалдсан цайвар үсийг харахгүй болох нь дээ. Хүний амьдралын эцэс төгсгөлгүй эргэлдэж байдаг этрет замаар хүн бүрийн царай зүс байдал төрөх үйл явдлыг тэр бүр удаан санаж байж чаддаггүй лээ. Хоног хугацаа харавсан сум шиг өнгөрнө. Нэгэн өглөө надад нөгөө хуучин замаараа нөгөө автобусаараа явах хэрэг гарсан юм. Парисын мод гөлөглөж, урин хаврын шинж бүрэн орчээ.
Танихгүй бүсгүй маань нөгөө л байранда. Өөрөөр хэлбэл усан ориглуурын дэрэгдэх буудал дээрээ зогсож байх юм. Яагаад юм бэ? Сэтгэл зовох шиг. Тэгээд тэр бүсгүй автобусанд миний эсрэг талд суусан юм. Бид жил гаруй бие биенээ харсангүй. Харин тэр надад хөгшөрсөн шиг санагдсан. Хар бараа өнгийн хувцастай байлаа. Энэ нь гоёж гангалахад хэрэгэлдэг өнгө биш. Ер нь голдуу эмгэнэл гашуудлын хувцас л да. Хамаатан садан ч юм уу, эсвэл тун ойрын төрлөн ч юм уу, нөгөө загтлын эзэн ч юм уу, хэн нэг хүн хорвоогийн мөнх бусыг үзчээтэй. Би цонхоор гудамжны хөдөлгөөн харлаа. Нүдний минь өмнө машин тэрэгч холхиж байгаа хүмүүс ч дэлгүүр хоршооны үз мөрчүүл тусна. Харин зөвхөн миний үл таних хүнээ алдсан бараан хувцастай залуу бүсгүй л харагдаад болдоггүй. Энэ хүн юу нь байсан болоо? Танихгүй бүсгүй автобусанд сунгаа цүнхээ онгойлгож өнгөгдсөн загтал гаргаад ирэв. Яг вэ, миний хувьд ёс зүйтэй зүйл биш л дээ. Би цүнхэнд нь боодол загтал байхыг ажиглаад амжиж байгаа. Цүнхэн дотор нь тэрнээс өөр юм байхгүй юм шиг санагдсан. Загтлууд. Жилийн турш ирсэн загтлууд нь тэгээд тэрийг бүгдийг нь өөртөө авч явна. Юутач зөөрлөшгүй үнэт зүйл нажээ. Шуналтай уншиж байгаа загтлуудыг нь лавл тэрийн загтлуудаа 100 удаа уншсан байх та. Одоогийн уншиж байгаа нь хамгийн сүүлд авсан нь л болов. Тэр намайг харсангүй. Тэр ч байтугай навч нахаага дэлгэн цэцэглэж айлчлан ирж байгаа өрн хаврыг ч ажигласангүй. Тэр бүсгүй Люксембургийн цэцэрлэгийн наадах буудал дээр буугаад холхиж байгаа хүмүүсийн дунд оров. Үл үзэгдэгч зүрх нь уян гашуугаар цохилсон хар бараан хувцастай бүсгүй. Төм түжигнэж бум бужигнсан Парисын гудамжны хөдөлгөөнд думбан алга болвоо. За зохиол маань энд хүрээд өндөрлөж байна. За тэгэхээр өнөөдөр бүгдээрээ Франц зохиолуудаас зохиолчдын зохиолоос төвөрлөж уншлаа. Бас сонирхолтой юм. За сая сүүлд уншсан танихгүй эмэгтэй гэж энэ зохиол дээр надад нэг юм бодогдоод л байлаа. Маш энгийн юм байна. Гэхдээ ажиглахны энэ зохиолууд дээр тэгж санагдлаа, тэгж мэдрэгдлээ. Гол санааг нь ярихгүйгээр энийг яриа гэж бодлоо. Энэ үг ямар их гарч ийна. Өмнөх зохиол дээр бас гарсан. Надад тэгж санагдсан. Надад ингэж мэдрэгдсэн гэд. Тэгэхээр надад болохоор одоо монголчууд бид бол суурин иргэншилтэй хот суурин болоод бас удаагүй. Тэгэхээр бидний хувьд гайхалтай бичлэлттэй одоо тий жагдлын лавгай, нацагд орж эрдэнэ гуайн зохиолууд тий. Одоо энэ гайхалтай зохиолууд дээр юу илүү их тусгагдаад идэггүй гэхээр одоо байгалийн зураглал их. Бид бол байгальтайгаа их ойр амьдарч маш удаан он цаг хүүхд түүхийг бүтээсэн арт түмэн шүү дээ. Тэгэхээр тэнд ингээд байгалийн зураглалд маш сайн явдаг. Одоо салхи тэгж хүүгэн эсгэрлээ, инглээ, тэглээ гэл иймэрхүү юмнууд нь бүр зөөрлийн аргагүй, орчуулгын аргагүй бараг гайхалтай бичигддэг мөртлөө мэдрэмжүүд бас харьцангуй ховор санагддаг. Тэгсэн энэ зохиол дээр болохоор сэтгэл хөдлөлөө илэрхийлж байгаа, өөрт нь юу бодогдоод байгаа байдлуудыг маш сайн гаргадаг юм байна. Энэ зохиолоос бол би хүмүүсийг ир юм гэлтгүү сэтгэл хөдлөлөө илэрхийлж сураасаа гэж хүсэж байна. Бид баярлахаараа яадгийн. Тэр сэтгэл хөдлөлийг бид зөв гадагшлуулж чаддаг юм уу? Гониглахаараа яадгийн. Танд тэрийг даван туулдаг гаргалгаанууд байна уу гэдгийг бас манайхан комментаар үлдээгээрэй. Яг дөрөв үйлрэл солигддаг. Бид нэр яагаад ч юм хаврын цагт юм дэлгэрч байгаа, шин зүйл эхэлж байгаа, хайр ирж байгаа, хавар ирж байгаа гэдэг юм сэтгэл нэг л хөнгөн болоод ддаг. Улирдлын чанартай одоо сэтгэл зүйн өөрчлөлт гэж байх ч гэсэн цаанаасаа л нэг сайхан болдог тий. За өвлийн үйлрэлд бол яг амьтад хичээндээ ордог шиг бид нэг юм намдуухан. За яг л нөгөө ажил амьдрал гэсэн горимдоо ороод аль болох энерги нөөцлсөн маягтай ингэж байдаг. Тэгэхээр энэ улирлыг дагаад хорвоо ертөнцийн дээр явж байгаа энэ бүх хүмүүс урган төлжөө цэцгэлж байгаа тэр улиралд энэ гандаад байж байгаа энэ эмэгтэйтэй яг адилхан хорвоо дээр явж байгаа маш олон хүмүүсийн одоо арт
гониг зовлон, баяр баясгал, өөр өөртөө таарсан ачаа байгаа. Бид одоо хүнийг бас өнгөцгөн эсвэл тухайн жижиг зүйлээр нь дүгнээд хэрэггүй юм шүү гэдэг санаа бас энэ өгүүлгийг харж явдаг юм билээ. Хүн болгонд өөртөө таарсан зовлон зүдгүүр ачаа, даван туулж байгаа аз жаргал, гониг гашуудал байгаа шүү гэдгийг зүгээр танихгүй нэг эмэгтэйг сонирхсан маягтай ажиглаж байгаа нэг юм жил гараа ажигласан хүний дөрөв илэрлийн дүгнэлт нь ийм юм билээ. Тэгэхээр бид бас цаг тухай бүртээ бас энэ хүн юу ч туулаад явж байгаа юм билээ гэж зарим үед бас тестч болох юм те. За эхний өгүүлэлэг яас өрөвдөлттэй юм бэ? Тэр нэг өвгөн эмгэн хоёр зүгээр сайхан налайж байгаад нэг цайгаа ууж байгаад гэдэг шиг өнгөрчөж болохгүй яасан ч төвхтэй юм битээ. Татвар төлөхгүй л гэх юм, хураалахгүй л гэх юм, нэг хідэн үнэтэй зураг аваад хадгаллаа л гэх юм, шунал гэж юу н яасан зовлонтой юм байдг юм бэ? Тэгээ одоо жаргаад байгаа юм уу? Одоо мөнгөтэйгөө бодохоор жаргаад идэх юм болов уу? Тэгэхэд яг үнэндээ тэр хоёр тэр нохооноосоо 7 дор амьдэрчлаа л та. Нохоо 3 салхилж яхад өвгөн эмгэн хоёр бол одоо хоол идэх гэж нэг гараад ээлжилж нохоогоо салхилуулж нэг гараад ингээ хоёр л гардаг юм уу? Тэ одоо бүхэл бүтэн амьдралын турш ханилсан ханин өнгөрчөөд байхад одоо тэгээ бараг л зовоод идэг байсан. Ард яаж байгаа бол гэж боддог байсан. Харин бараг одоо их амар биш шүү гэд яриа сууж байгаа энэ охорхон, энэ богинохон бодлыг одоо мөнгө өгöd байгаа юм уу, юу өгöd байгаа юм те? Насаараа завж зүтгэсэн бол жаргах эрхээ өөрсдөө өгөх хинч хороогүй шүү дээ. Тэгэхээр бид нар бас одоо нэг яаж жаргахгүй ч гэдэг юм эсвэл аз жаргал гэдэг таны хувьд юу юм бэ гэдгийг бас бодох хэрэгтэй юм. Надад бас энэ эмгийн их өрөвдөлтөй санагдлаа. Нэгэнт ингэж бодоод байгаа нөхөртөө энэ олон жил ханилцсан эмгэн ч одоо дагаад ийм бодолтой болдог бах та. Яас хэцүү юм бэ гэж бодогдлоо. Тэг мөнгөн дээр өгөхдөө одоо юу бодож исэн бол ястаа сайхан төгсгөл байна гэдэг шиг юм боллоо. Тэгээд бид энэ хорвоогоос юу ч авч явахгүй, юу чгүй ирсэн шигэ бас юу чгүй боцно. Тэг хүн хүний жаргал өөр юм да. Нэг чойном гойшуулгын дээр гардаг шиг те аз жаргал гэдэг чинь бүр бүгдээрээ өөр. За энэ нэг ийм ааштай хүүхэн авчаад зовж гин та гэж зарим хүн авч яхад энэ бол эр хүний жаргалаа гэж зарим нь харна гэдэг утга санаа гардаг шиг. Тэгээд одоо таны сонголт юм байна. Тэгэхээр та амьдралынхаа үнцнийг аз жаргалыг юу гэж тодорхойлсон бэ? Өдөр бүр та амьдралаас аз жаргалыг авч чадж байгаа юу? Жижигхэн аз жаргал байна уу? Эсвэл та гүрийж жагаад 10 жилийн дараа тэгээл жаргана гэж бодож гин үү? Үгүйсгэх аргагүй юм хүн болгон өөр учраас тэрийгээ тэгтээ ганцаараа биш бүр гэр бүлэрээ нэг ярьж үзмээр юм байна те. Би ингэж жаргах гадна чи жаргахгүй гэдээ бас нөгөөнөөс асуухгүй л бас айхтар санагдлаа. Өнөөдрийн зохиолууд таалагдлаа надад та нарт манаас таалагдсан байх сэтгэгдлийн үлдээгээрээ. За энэний өмнө дугаар дээр бүр маш урт комент үлдээсэн. За Харуки Муракамигийн зохиолуудыг би тэрийг уншсан, энийг уншсан, энэ номыг надад охин маань бэлгэлээд уншсан. Би бүүдгэр өдөр сонслоо уншлаа гэд ямар гоё сэтгэгдлүүд вэ? Би бүх комментаа уншдаг. Тэгээд маш их баярлалдаг шүү. Нэвтрүүлэгтэйгээ хамт идэгт баярлалдаг шүү. За ингээд шинжлэх ухааны таны мэдхүй од өндөр сувгийн уран зохиол тайртай үзэг сонсогчдод зориулан хүргэдэг дэлхийн шилдэг өгүүлэлэг нэвтрүүлгийн энэ 7 хоногийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од өндөр сув, НТV телевиз, од өндөр радио 83.3 107 хост телефоноор хүрдэг. За энэ дугаарыг дэмжиж ажилласан тэгш хэрэглээ, тэгш боломж, Kiviko за мөн од өндрийн алтан гишүүд та нартай маш их баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудтай баярлалаа. Од өндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүй мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худал агшлын банкны дансгаа 4191 тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхүй Монголд ялах болтугай.